Зохион байгуулагдж байгаа Дэлхийн боловсролын сайдмарын уулзалтанд Монгол улс бас оролцож Монголын боловсролын салбарт хийж байгаа өөрчлөлт шинжилтийн талаар бас мэдээлэл өгж ихтгэл тавьж оролцож байна. Тэгэхээр энэ удаагийн Дэлхийн боловсролын сайдмарын одоо энэ уулзалтын гол зорилго бол одоо ковидын дараах одоо боловсролын сэргэлт за мөн одоо боловсролын салбарт нүүрлж байгаа боловсролын салбарт өчлөж байгаа томоохон сорилтуудыг улс орнууд одоо хэрхэн давж яана вэ гэдэг энэ туршлагаа хуваалцаж байгаа бас ийм чухал уулзалт болж байна. Тэгээд энэ уулзалтын үеэр одоо 21-р зуун аж үйлдвэрийн 4-р хувьсгалд одоо шинэ үеийг бэлтгэхэд ер нь улс орнууд боловсролын одоо ямархуу өөрчлөлт реформуудыг хийх ёстой юм бэ? Үндэсний хөтөлбөрүүдэд яаж сайжруулах ёстой юм? Боловсролын санхүүжилтэд яаж үртэмжтэй ийм санхүүжилтийн тогтолцоо бид нар яаж алах ёстой юм? За хамгийн гол анхаарал татж байгаа асуудал бол энэ цахим шилжилтийн яаж одоо амжилттай хэрэгжүүлэх вэ гэдэг дээр улс орнууд бас өөрийнхөө туршлагыг солилцож одоо энэ хоёр өдрийн одоо уулзалт дээд хэмжээний уулзалтууд болж байна. Тэгэхээр энэ уулзалтын үеэр бид нар бас энэ Дэлхийн банкны ерөнхийлөгч Джейми Саведра ерөнхийлөгчтэй бас уулзаж Дэлхийн банкнаас хэрэгжүүлж байгаа боловсролын салбарт хэрэгжүүлж байгаа томоохон төсөл арга хэмжээнүүд зам чааштай Дэлхийн банктай боловсролын салбар одоо яаж хамтарч ажиллах вэ гэдэг хамтын ажиллагаахаа зорилгыг тодорхойлсон бас ийм уулзалтууд боллоо. Өнгөрсөн жил бид нар бас Монгол улс олон улсын PISA одоо үнэлгээнд хамрагдсан. Тэгээд энэ оны төгсгөлд одоо бид нар энэ PISA-гийнхаа одоо тайланг бас хүлээж авна. За энэ PISA үнэлгээнд хамрагдсны давуу тал бол одоо Монголын боловсрол бусад улс орны одоо боловсролтой харьцуулахад одоо хаана юм нэвэ? Манай боловсролын одоо тогтолцооны сул тал нь өнөөдөр юу байна вэ? Давуу тал нь юу байна вэ гэдэг бас бодиттойгоор харах юм боломжийг бас бид нарт олгож байгаа. Тэгээд энэ OECD гэж ярддаг олон улсын эдийн засгийн хамтын ажиллагааны бас захирал Андрестэй бас уулзаж Монгол саяхан явуулсан энэ PISA үнэлгээнд болон одоо тайлангийн бэлтгэл ажлын асуудлаар бас уулзаж санал солилцлоо. За мөн Английн боловсролын асуудал хариуцсан сайд буюу төрийн нэгжийн дахта бас уулзаж хоёр орны боловсролын шинжилх ухааны талаар хамтын ажиллагаануудынхаа боломжуудын талаар бас ярилцаж санал солилцлоо. За мөн одоо Английн Дэлхийн боловсрол хамтын ажиллагаа хариуцсан зайтай уулзаж манай хоёр улсын хооронд хэрэгжүүлдэг чевнингийн одоо энэ хөтөлбөрүүдийн яг цаашдаа одоо яаж энэ чевнингийн хөтөлбөрөөр олгож байгаа тэтгэлгүүдийн тоог яаж нэмэх вэ? За мөн ерөнхийлөгчийн санаачилж байгаа санаачилсан илгээлт 2100 одоо хөтөлбөрийн хүрээнд суралцж байгаа оюутнуудын тоог одоо бид нар яаж нэмэгдүүлэх боломж байх вэ гэдэг талаар бас санал солилцож хамтын ажиллагаа өргөжүүлэх чиглэлээр бас уулзалтууд амжилттай боллоо.